Эрхэм хүндэт үзэгчид ээ, зэвсэгт хүчний 97 жилийн улсын Улсын аймгийн алдар цолтой ач төвхийн барилдааны 5-ын даваа эхэллээ. 5-ын даваанд улсын аварга Санжаадан улсын ярцаг Улаанбаярыг, улсын арсан Баруун төгс улсын нэчин Ганжадыг, улсын арсан Мөнхбаатар улсын нэчин Баян Мөнхийг, улсын арсан Бүрөв даваг Зэвсэг түвшний үлгэр жишээ үлээвэр найрлэгжим. Зэвсэг түвшний үлгэр жишээ үлээвэр найрлэгжмийн сүрлэг аян дор манай бөхчүүд зүүн баруун талын засвалаас сүр чавхлантайгаар дэвэн Улсын аварга Санжаадан улсын ярцаг Улаанбаярыг амлаж авсан барилдахаар орлоо. За 5-ын даваанд улсын зан Жаргал баяр 3 бөхөөс улсын нэчин Анарыг амлаж улсын ярцаг Хангай, улсын ярцаг Батөлзийн нар тунаж барилдахаар болсон. Эхэлж байна. Энэ даваанд улсын аварга Санжаадан улсын арцах Улаанбаярыг амлаж авсан. За улсын арсан Мөнхбаатар бөхийн барилдааны 5-ын даваанд улсын нэчин Баян Мөнхийг амлаж авсан барилдахаар орлоо. За улсын гард Гончигдон улсын өсгөдөр нэчин Цэрэн тогтохыг амласан юм байна. Хүлээгээ зогсож байна. Улсын арслан Мөнхбаатар улсын За Ховд нутгийн хоёр харцаг хоорондоо тунсан барилдахаар орлоо. Тулгуу ухан өрсөн байна да. Улсын арслан Бүрүү давг улсын нэчин Ишиг. За хоёр бүхийн барилдаан сэнжигний барьсан дүрлээ. За улсын Цагаан сарын барилдаанаар одоо дөрвийн даваан дээр хоорондоо оноолтоор таарч барилдсан. Ер нь энэ хоёр бөх бол хоорондоо энэ удаагийн барилдаан дээр ч биш, ер нь хойшлоод бол олон удаа таарч барилдах нэгэн цаг үед одоо барилдаж байгаа юм хоёр харцаг. Жил дараалан төрсөн хоёр харцаг. Улсын зан жаргал баярын даваанд улсын За улсын арсан бүрэн төгс улсын нэчин Ганжадыг амлаж авсан хоёр бөх сэрүүн байдлаас барилдаа үргэлжилсээр байна. Батөлзийн улсын арцаг Хангай хоёр. За улсын зан баасан даржин даваанд улсын нэчин Чулуун Батыг амлаж авсан усын саяны барьж явахад дутуудлаа. За улсын арсан бүрэн даваг бүхийн барилдааны тавын даваанд улсын нэчин Хишиг Баатарыг амласан. Хишиг Баатар бол их сайхан зоримог барилдаантай богтой тахимдаа дайрлаа. За зүүн талд нь тахимдаад явсан улсын арслан Бүрүү даваг. За барьцгүй зүүн хавсраад дутууж байна улсын нэчин Хишиг Баатар. Улсын нэчин Хишиг Баатар. За бариа зөрөөн дээр бол шийдэмгий хурдтай барилдаа сансан мэхэн хийгээл барилддаг начин дайварна. 2 жилийн өмнө бүх цэргийн баяр Улсын аварга Санжаадан улсын ярцаг Улаанбаяр хоёрын барилдаан барьц улаасалсаар явна. Аймгийн арслан золоон батлаж хурд чимэг хүрдэж байсан. Улсын ярцаг Хангай, улсын ярцаг Батөлзийн хоёрын барилдаан сэнжигний барьсан дүрлээ. Улсын баяр наадамдаа тав давж улсын начин золон өрсөн. За хоёр харцгийн барилдаан жоохон шатаж барилдаад байгаа шиг байна та. Улсын арсан баруун төгс улсын нэчин Ганжад хоёрын барилдаан тодорхой барьсан түрээгүй юм. Улсын арсан Мөнхбаатар улсын нэчин Баян Мөнхийг амлаж авсан за талд нь барилдаж байна. За хоёр харцгийн барилдаан бол жоохон нэлээд жоохон шаталт хэн хэн жоохон шатаж барилдаад байх шиг байх юм. Шатаж барилдах ч одоо бас буруу да. Нэгэн үед одоо барилдаж байгаа бөхчүүд хойшдож одоо олон удаа таарч барилдах улсууд. За Бүрүү даваг Хишиг Баатар хоёрыг нэг ялимгүй голлуулахад буруугүй л баг. Улсын арсан Бүрүү даваг улсын нэчин Хишиг Баатар хоёрын барилдаан сэнжигний барьсан дүрчээ. Хишиг Баатар ч бас их зоримог дайчин барилдаантай богтоо сүрхий суугдаж үрж явах юм бол бас эвгүй хараар хонгорох мэхүүдийг бас нэлээн даацтай хийдэг. За овдын хоёр гарцыг голлуулна шүү. Өнөөдрийн барилдааны 3-ын даваанд аймгийн арсан хүтэр болгыг сөрхөө зүүн талдаа маш их тонгороод авсан. А улсын зан жаргал хоёрын даваанд Дорнод аймгийн Таш улбарсан Мариат Бүрэн дуулга компани Монголын хамгаалтын холбооны төвийн бөх улсын нэчин Доржийн Анарыг амласан. За ард нь гарсан да. Ард нь гарсан. Сайхан ард нь гарч яваад хэтэрхий яарч яваад эргэцэн дорн ороод унчиж байна. Пүрэв гарсан бол өөрөө зайлаад эргэсэн. Архангай аймгийн Булгансан Мариат алдар спортын ороо бүхүүлэг тэвчээ Алтан дорн Монгол компани зэвсэг төчний 150 дугаар ангийн бөх улсын арсан баруун даваг улсын нэчин Хишиг Баатараар 5 5 шөвгийн 8 шалгарлаа. Улсын арсан баруун төгс улсын нэчин Ганжадыг бүхийн барилдааны 5-ын даваанд амласан хоёр бөх тодорхой барьсан түрээгүй л байгаа.. Улсын аварга Санжадан болсон ярцаа Улам баярыг хөөгөөл явна. Зай эгэлгүй хөөж явна. За Санжадан Улсын ярцаа Бат-Өлзий улсын ярцаа Хангай хоёрын барилдаан ажиллаг дуллаа. За дамжиж ард нь гарч яваад зүүн талдаа давуулсан барьснаас тойроод эргэцсэн доор нь ороод унтсан юм байна. Улсын гарсан Бүрүүдавь улсын начин Ишиг Баатар хоёрын барилдааныг харууллаа. Улсын ярцаа Хангай улсын ярцаа Бат-Өлзий хоёрын барилдаан Сэнжигний барьсан дүрлээ. Бат-Өлзийгийн хоёр гар бол барьсан муутай яваад байна. Улсын зан жаргал хоёр улсын начин Анарыг бүх юм барилдааны тавын даванд гурван бохоос амлсан. Улсын арсан Мөрөндөгс улсын начин Ганжид хоёрын барилдаан элэг усны барьсан дүрлээ. Улсын арсан Мөнхбаатар улсын начин Баян мөнх хоёрын барилдаан сэрүү байдлаас үргэлжилж байгаа. Сэлэнгэ аймгийн Мандалсан Мэрэд алдар спортын хороо ноён группийн бөх улсын начин Баян мөнх 2010 онд ардын хувьсгалын 89 жилийн ойгоор улсын ярцах Пүрэвжавар тав давж улсын начин цолыг хүртсэн. Улсын баяр наадам дөрвөн чудаа бас дөрөв давж тавын даваанд өвдөг шороод байгаа бөхөө. Улсын арсан Мөнхбаатарын хувьд бол 20 насандаа төрийн баяр наадамд Монгол улсын начин цолыг хүртэж байсан бөхөө. Улсын баяр наадам завсаргүй 10 жил дараалан шөвгөрсөн бас содон амжилтын эзэн. Монгол төрийн баяр наадамд түрүүлсэн улсын баяр наадмын тэвчээнд бас олон жил амжилттай сайн барилдсан шилдэг арслан. Улсын арсан Баруун улсын начин Ганжид хоёрын барилдаан Сэнжигэлэг усны барьсан дүрлээ. За Ховдын хоёр харцгийн барилдаан хоёулан элэг ус Сэнжигний барьсан дүрсэн. Шороо нохоо жилийн сар шинийн баяр зориулсан өчтөхийн барилдааны дөрвийн даваанд энэ хоёр хоорондоо оноолтоор таарч барилдсан. Өнөөдрийн барилдааны хувьд бол тавын даваанд хэн чамлалгүй тунлаа. За нэгэн цаг үе төрсэн бөхчүүд бол ганц энэ барилдаанууд ч биш одоо хойшдож улсын баяр наадмын тэвчээнд ч одоо тунаж барилдах магадлалтай ийм бөхчүүд. Улсын арсан Мөнхбаатар улсын начин Баян мөнх нар баруун талаар онцлогоо барилцаад авчээ. За Мөнхбаатар арслангийн хутгаа мэх бол бас тун их өвөрмөц хутгаа. 3 дугаар сарын 19-нд Өмнө аймгийн Далан задгад хотод 1969 оны ардын хувьсгалын 48 жилийн он баяр наадмын төрөө бөх Монгол улсын урд царсан гомбо юушийн дэмүүлийн нэрэмжит улс аймгийн алдар цолтой өчт 128 бөхийн барилдаан болно. За энэ барилдаанд бол түрүү сая төгрөгийн шагнал гардах үзүүрүүлсэн бөх 3 сая төгрөг ерөн шагналын сан өндөртэй хэм томоохон барилдаан Өмнө аймагт болох гэж байна. За 19-нд болох энэ барилдааныг бол ТВ телевизийн уран бүтээлчид Өмнө аймгийн Далан задгад хотоос эх орондоо яр шууд дамжуулан хүргэнэ. Маргааш Монгол бүхийн өргөөнд Казак тууны Нааруузын баяр зориулсан аймаг цэргийн золтой өчид 256 бөхийн барилдаан болно. Улсын арсан Өрөндөгс улсын начин Ганжид хоёр эргээд баруун талаар онзолгож шуудагдсан барьсан дөрч барилдахаар боллоо. Улсын Сэдэр начин зарим тогтхийг амлж явсан барьсан төрөөгүй л явна. За хоёулаа бол насны хувьд жижицоо. Улсын гарад гончигдон бөхийн барилдааны тавын даваанд улсын өсгөдөр начин Цэрэн тогтхийг амлсан. 85 онд төрсэн улсын гарад гончигдон. За аварга Санжаадан бурагшаан гудатаа толгойг нь ургалаа бариад авлаа. 1984 онд төрсөн. За одоо тойроод алсын шигний барьсан дүрчих юм болов та. Аварга Санжаадан ба толгойг нь ургалаа урагшаан гудатаа дөрөв төлсөн авлаа. Улсын аварга Архангай аймгийн шатсан мэрэд алдар спортын ороо ажны корпорацийн бөх Монгол улсын аварга Санжаадан ба улсын ярцаг улам баяраар тав давлаа. Улсын арсан Мөнхбаатар улсын начин Баян мөнх хоёрын барилдаан элэг үнсний барьцтай барилдаан үргэлжилсээр байна. Улсын гарад гонч улсын өсгөдөр начин Цэрэн тогт хоёрын барилдаан бол барьцан түрээгүй байгаа. Улсын зам баасан дарж бөхийн барилдааны тавын даваанд улсын начин Жаргалсайханы Чулуун Батыг амлсан. Бүрэндэг сарсан зүүн талаар онцлогоо шуудагны барьсан дүржтэй. За хэрж өржин хэрсэн тал руу мушиг дутуудлаа. За шуудагнаас Бүрэндэг сарсан сугт төчгөж магадгүй барьсан дүрсэндээ. Дутуудлаа. За улсын харцаг. Бат-Өлзийн улсын харцаг хангай хоёр. За улсын гард Гончигдамбай зүүн талаараа 4 7 барьцаад авсан элэг бүсний барьсан сал сэлгээл байна. Ер нь бас хурц шаламгай барилдаантай богтой улсын гард Гончигдамбай. За улсын ярцаг Бат-Өлзийн улсын ярцаг хангай хоёрын барилдаа элэг бүсний барьцаанд хүрчээ. Хангай эгэм рүү толгоогоор мөргөө бариад авсан барьцтай барилдаа үргэлжилж байна. Хавирлаа. Зүүн талдаа хавираад дэржигтэн дүрээд авчиж байна. Завхан аймгийн их уулсын Мариата GM International компани даян дэвжээний бүх улсын гард Гончигдамбай улсын өсгөдөр начин цэрэн тогтохоор тав давлаа. Зүүн талдаа бас л гоё хавирлаа даа сая. Улсын зам баасан дарж улсын чин Чулуунбат хоёрын барилдаа барьсан түрээгүй л байгаа. За улсын гарсан Баруун улсын чин Ганжид хоёрын барилдаа аялцах барьсан сонгож барилдахаар болж явах шиг байна. Улсын гарсан Баруун төгсийн талаар аялцах барьсан сонгож барилдахаар болжээ. За Мөнхбаатар баруун талдаа хутгалаа дутуудлаа. Буцаагаад баруун талдаа хавирчих үед хавираа хутгаа баруун талдаа тохох мэхүүдийг бас нэлээд даамгай хийдэг. За элэг бүсний барьсаас ингэж яваад голоос давхар очиж бас магадгүй юм Мөнхбаатар арслан. За хавирлаа даалгалаа. За баруун талдаа хавираа мэхэн гүйцээлээ. Хөвсгөл аймгийн шинэ өдөрсөн мэрэд Монгол улсын гарсан Адбаатарын Мөнхбаатар улсын чин Баян Мөнхөөр тав давлаа. Увс аймгийн давс мэрэд алдар спортын ороо тестер компани гацуурт группийн бөх Монгол улсын гарсан бүрвийн бүрэн төгс улсын чин Ганжидаар тав давлаа. Улсын ярцаг Бат улсын ярцаг хангай хоёрын барилдаа баруун талаар онцгой дэлэг үсний барьсан дүрсэн хангайгийн баруун гар жоохон барьсан муутай явж байгаа харагдана. За хангай давуулаад өрөөд авсан. Улсын зам Баасандарж улсын чин Чулуунбат хоёрын барилдаа элэг бүсний барьсан дүрчээ. Улсын зам Жаргал хоёр улсын чин Анар хоёрын барилдаа хэн хэн нь бас бие биенээ хянаж барилдаад байх шиг байна. Улсын баяр наадмын 2014 онд 15 оны улсын баяр наадмын 3-ын даваанд энэ хоёр тунаж барилдаа тухайн үед Анар нь давж байсан. 1981 онд Өлсөг түвшин улсын байгуулагчдын төвч 60 жилийн ойн баярын барилдаанд Ус аймгийн Давс сумын Харьяат бүх Монгол улсын Солон ядгийн мөнгөн арслан төрүүлж Тархан аварга мөн хот үзүүрүүлж байсан бол 1982 оны энэ барилдаанд бас тархан аварга Баян мөнх төрүүлж Баян-Өлгий аймгийн Цэнгэл сумын Харьяат улсын гарцаг одон бахад үзүүрүүлж байсан. За 1979, 1983, 1983 Улсын зам Баасандарж улсын чин Чулуунбат хоёрын барилдаа элэг бүсний барьцтай барилдаа үргэлжилсээр байна. Улсын зам Жаргал хоёр улсын чин Анар хоёрын барилдаа бас элэг бүсний барьцан дүрсэн. Цэргийн баяраар бүх барилдуулж байгаагүй юм билээ. 1984 онд Соёл түвшний 63 жилийн ойн баярын барилдаанд улсын аварга Хадбаатар төрүүлж Тархан аварга Цэрэн дотох төрүүлсэн бол За улсын арсан Мөнхбаатар улсын чин Баян мөнх хоёрын барилдааныг давтан харуулж байна. Улсын мөнгөн үзүүрлж байсан. 1986 оны цэргийн баярын барилдаанд улсын салан Ганбаатар төрүүлж улсын зан Гочоосүрэн үзүүрлсэн. За баруун талдаа хавираа давжээ. 1988 оны барилдаанд мөн Ганбаатар арслан төрүүлж мөнгөн арслан үзүүрлж байсан. Улсын зам Жаргал хоёр улсын чин Анар хоёрын барилдаа элэг бүсний барьцтай барилдаа үргэлжилж байгаа улсын ярцаг Бат улсын ярцаг хангай нар одоо шуудагдсан барьцанд хүрч барилдах гэж байгаа юм болоо да. Авалт аймгийн Чандмал сумын Харьяат Монгол улсын зан иргэжээ бүхэн даваа нэм үзүүрлж байсан. 1990 оны. Эргийн баяр төлөр өссөн барилдаанд Төгсгөл аймгийн Цагаан Улсын Ярцахангаа улсын Ярцах Баталцын хоёрын барилдаа элэг усан жигний барьцнаас барилдаа өргөжилж байна. Баяраа төрүүлж Ганбаатар арслан үзүүрлж өссөн. 1991 онд зэвсэг түвшний 70 жилийн гавь зориулсан хүчит үхэн барилдаанд Дархан аварга Бат-Эрдэнэ түрүүлж Архангай аймгийн Батсангэл сумын Харьяат Монгол улсын арцга болдын жавхлан төгс үзүүрлж өссөн. 1992 онд мөн Дархан аварга Бат-Эрдэнэ 92 93 онуудад дараалан түрүүлж Монгол улсын гарь Сүхбат Монгол улсын салан бандын Ганбаатар арслан үзүүрлж өссөн. 1994 оны баяр зориулсан барилдаанд Ховд аймгийн Дарвисан Харьяат Монгол улсын начин мөн Ганбаатар арслан үзүүрлсэн. 1995 оны барилдаанд Өвөрхангай аймгийн Хожир сумын Харьяат Монгол улсын Булган хаан тэвчээний дасгалжуулагч Монгол улсын заан дасгын Баасандарж улсын начин Чулуунбаттай барилдаж байгаа. 1996 оны цэргийн За одоо ерөнхийдөө хоёр багш шуудагдсан барьцанд хүрч барилдах цаг бол болсон баймаар юм. Монгол улсын зам Дамирангийн Бум баяр улсын начин цолтойдон түрүүлж мөн Ганбаатар Улсын зан Жаргал баяр улсын начин Анар хоёрын барилдаа элэг усны барьцтай барилдаа өргөжилж байгаа. Жаргал баяр цаан бол ерэн шуудагдсан барьцанд хүрээд барилдчихъя гэсэн бодолтой байж магадгүй юм. За Ховд аймгийн хоёр харцгийн барилдаа барьц сүр тавилцаад байгаа. Улсын зан Жогсмын Батцорог начин цолтойдон түрүүлж Монгол улсын харцга нэнжээгийн алтан сугл зүүрлж байсан. 1999 оны барилдаанд Дархан аварга Бат-Эрдэнэ түрүүлж улсын арслан Ганбаатар арслан 6 дахь удаагаа үзүүрлэсэн. 2000 оны цэргийн баяр зориулсан барилдаанд Монгол улсын авиа тамирчин улсын арслан Мөнх-Эрдэнэ Улсын зан Жаргал баяр улсын начин Анар нар баруун талаар золгоо шүүний барьцанд хүрлээ. Улсын гарьд Гандогдох улсын гарьд улсын дархан аварга Сүхбат. Анар начин бол өөрөө баруун талтай баруун талдаа хутгах тохох мэхүүдийг ус мэдэн дамгаа хийдэг бөхөө. Аасан дээр зан давуу дагуу идлээ. Харьяат улсын арслан Бачаргалын Ганбат улсын зан Тулган аймгийн бүрхэн гайсан мөрөд элчин спортын хороо Өрмөн уул группийн бөх Монгол улсын зан дасгын Баасандарж улсын начин Чулуунбатаар 5-5 шөвгийн 8 жил гарлаа. Баасандар зан дээр нь солдож байна. Зүүн талдаа давуулж гуйдаад авлаа. 2003 оны Цэргийн баярын барилдаанд улсын Дархан аварга Сүхбат түрүүлж Монгол улсын өсгөдөр начин Өвөрхангай аймгийн 900 сумын харьяат мужид оржин Ямин бүр үзүүрлж байсан. 2004 2005 онуудын барилдаанд улсын салан Ганбат мөн заан цолтойдон 2 жил дараалан түрүүлж улсын гарьд Гандогдох Дархан аварга Өсөхбаяр аваргууд үзүүрлж байсан. 2006 оны барилдаанд Монгол улсын авиа тамирчин Дархан аварга Өсөхбаяр түрүүлж Монгол улсын гарьд Баярчавхлан улсын харцаг цолтойдон үзүүрлж байсан. 2007 2008 онуудын барилдаанд улсын арслан Ганбат 2 жил мөн дараалан түрүүлж одоогийн улсын арслан Ганхуяг улсын гарьд За хоёр харцгийн барилдаан одоо шуудагдсан барьцанд хүрч барилдах цаг болсол баймаар юм. Улсын зан Жаргал баяр улсын начин Анар хоёрын барилдаан барьц төр тавилцаад байгаа. Ганхуяг түрүүлж улсын харцаг бүрүгж үзүүрлж байсан. 2010 оны барилдаанд улсын арслан Ганбат 6 дахь удаагаа түрүүлж улсын зан Баасандарж улсын харцаг цолтойдон үзүүрлж байсан. 2013 1 он зэвсэг түвшний 90 жилийн ой барилдаанд улсын харцаг өсөх ирээдүйн начин цолтойдон түрүүлж Арслан Ганбат үзүүрлж байсан. За 2012 оны барилдаанд улсын аварга Эрхэн баяр түрүүлж улсын гарьд Аригчаа үзүүрлсэн бол 2013 оны барилдаанд Улсын ярцаг Баталцын улсын ярцаг Ангай хоёрын барилдаа элэг усны барьцтай барилдаа өргөжилсээр байна. За Ганбат даргатай Өвөрхангай аймгийн цагдаагийн газрын хамт олондоо зэвсэг түвшний 97 жилийн он баярын мэндийг өргөн дэвшүүлье цагдаагийн ахлах тэслэгч Сумын зан Амар төвшингээс 2015 оны барилдаанд мэнд дэвшүүлсэн байна. Гарцан цолтойдон түрүүлж улсын арслан Ганхуяг үзүүрлж байсан. 2016 оны барилдаанд улсын гарьд Баторш гарцан цолтойдон түрүүлж улсын гарьд Гончиг дом үзүүрлсэн бол өнгөрсөн жилийн барилдаанд улсын зан Бүрүүс сайхан түрүүлж Монгол улсын гарьд Ганбаатар үзүүрлж байсан. За энэхүү нийт түмгээр нь авч үзүүллийн барилдаанд Монгол улсын арслан Увс аймгийн баруун туруун сумын Харьяат Бат Жаргалын Ганбат арслан 6 удаа түрүүлсэн. Монгол улсын дархан аварга маань буугийн Бат-Эрдэнэ аварга 5 удаа түрүүлсэн. За барилдааны талбарт бол одоо талбайд 2-4 бөх хүрэлдэж байна. Энэ дөрвөн бөх бол одоо дандаа л одоо 90-ад оны төлөөлөл болсон бөхчүүд, 1990-ад онд төрцгөөсөн бөхчүүд. Барилдацгаач нэг үеийн бөхчүүд улсын зан Жаргал баяр улсын начин Анар улсын ярцхан гай Баталцын нар. За, Хувд аймгийн хоёр арцгийн барилдаан баруун талаар Онцолгоо барилцаа давсан барилцаа. 70 онуудын барилдаанд Барилдаан үргэлжилж байна. Мөнх бат Дархан аварга Баян мөнх. Дархан аварга Улсын зан Жаргал хоёр баруун гор шууд өгний барьцаанд хүрчээ. Мөнгөн нарын одоо хүчит өгчүүд энэ барилдаанд түрүү усүр ласалдаж байсан юм дүүхтэй. За, татаад мордлоо. За, холоос татаад зүүн тал Зүүн талдаа суугдсан Анар начингийн баруун гар бол үндсэндээ барьцгүй шахуу явна. Урагшаа гудатлаа. Гудатаад толгойг нь оруулаад буцаагаад хавсарлаа. Авирлаа татсан. Сөрөө төлөнд нь орох гээд барьц садарлаа. Хоёулан аймгийн арсан золтой байхдаа улсын баяр наадмын 3-ын даваанд хонож барилдаад Анар нас бариа зэрэн дээр сүрхий нисэлттэй хөмрөх мэхээр уснаг давж байсан. 2015 оны улсын баяр наадмын 3-ын даваанд. За, хоёр гарцыг сайхан голлуулнаа. За, одоо баруун талаараа золгож шуудагны барьцнаас хоёр бүхийн барилдаа үргэлжлэх гэж байна. За, барьцаан суулгах агшинд нь сөрж тахимдах гай тэмэгт дуудлаа улсын зан жаргал хоёр улсын нарыг. Улсын ярцгаан улсын ярцга Баталцын хоёрын барилдаан яг иймэрхүү байдлаас яаран эелцэхгүй үстэй ерөнхийдөө одоо шуудагдсан барьцаанд хүрц барилдах цаг бол ойртож байгаа. За, хангай гарцаг давуулаад өрөөд авсан. 13 давуулсан барьцаанд хүрсэн байгаа. За, хоёр гарцаг. Улсын зан жаргал хоёр улсын чинь анар хоёрын барилдаан баруун талаар онцгой барьцаа давсан барьцтай барилдаа үргэлжилж байгаа. Элэг үсний барьцаанд хүрээд өрөөд авлаа. За, Баталзын гарцаг бол Сэнжигний барьцтай. Барилдаан үргэлжилж байна. Нааш нь тойруулаарай. Улсын чин анар улсын зан жаргал хоёр хоёрын барилдаан барьц садарлаа. За, одоо зүүн талаар золгоо шуудагны барьцаанд хүрч барилдах байх. Зүүн золгооны барьцнаас бол жаргал хоёр зам бол сайн татдаг. За, Ховд аймгийн хоёр арцгийн барилдаан ч одоо бас шуудагдсан барьцаанд хүрч барилдах цаг бол болсон доо. За, хөлийн цэц асуулуу шахан шаардна шүү. За, маргааш 14 цагаас Монгол өлхийн өргөнд Казак түүний Наврузын баяр сөрүүлсэн аймаг цэргийн золтой хүчид 256 бүхийн барилдаан болно. За, 3 дугаар сарын 19-нд Өмнө Говь аймагт 1969 оны ардын эвслийн 48 жилийн он баяр наадмын түрүү бүх Монгол улсын хурц арсан Гомбоюшийн Дэмүлийн нэрэмжит Улс аймгийн алдар цолтой хүчит бүхийн барилдаан болно. Наримдах Монгол ард улсын даяар дурсагдах далай дэйн олныг басуулагч түмнээс төгөлдөр харишгүй хүчит улсын дархан аварга Бадам дөргийн төвдөн дөрж аварга 1939 1941 1945 1946 1952 53 54 онуудын улсын баяр наадамд нийтдээ 7 удаа түрүүлж 1944 1951 оны улсын баяр наадамд зүүрлэж 7 удаа гишүүгийн дүрлэж 23 удаа шүүгэрсэн. Улсын ярцгангаа улсын ярцга Баталцын хоёр зүүн талаар золголоо. Сар шинийн баяр сөрүүлсэн үндэсний бүхийн барилдаан дээр ийм золгооны барьцнаас Баталцын өхийлдөд авсан. За, Хангай ч өөрөө өхийлдөг, Баталцын ч бас өхийлддөг. Ийм бөхчүүд. Гавьяат мастер цолыг анхлан хүртсэн ууган гавьяат хэмээн алдаршсан энэ бөх. За, цэргийн төвдөн дорж аврахтай нэгэн үед барилдаж байсан алдарт аваргуудын нэг бол Жамсрангийн Свен аравдан аварга. За араар нь мордох гээд хуураад буцааж мөшгөх гээд явах шиг байна улсын ярцаа баталцээ. 1900. За улсын зан Жаргал хоёр зүүн талаараа золгосон давхар шүүдэгний барьсан дүрсэндээ. Давхар шууданныхаа барьцыг бол алдаагүй байна. Баруун гар талаар нь давууллаа, босголаа. Зүүн талдаа босгоод мэгт туудсан. Бутгах гээд туудлаа. 1951 онд ардын хувьсгалын 30 жилийн хоёр наадамд 1024 бөх харилцахад 10 даван түрүүлж Монгол улсын аварга цол авсан. Улсын баяр наадамдаа нэг удаа түрүүлж, нэг удаа үзүүрлэж 10 удаа шүгэрсэн алдарт аварга. Улсын ярцгаангаа улсын төлцийн хоёрын барилдаан барьц дарлаа. Өлсгөл аймгийн Цагаан сумын Уялан голын хоёр дахь аварга Нарийн дамдын аварга 1956-аас 1960 онуудын улсын баяр наадам завсаргүй 5 удаа түрүүлж, 5 удаа үзүүрлэж, 5 удаа гişүгийн өндөр төлдөж. Улсын ярцгаа Батөлцийн улсын ярц хангай нар баруун талаараа золголоо. Хэн энэ л одоо баруун талтай бөхчүүдтэй Батөлцийн баруун талтай Хангайч мөн баруун талтай. 52 оны улсын баяр наадамд шууд 6 давж Монгол улсын зачин цолыг хүртэж байсан. Одоогийн зэвсэгт түвшний тэг 32 дугаар ангид харьяалагдах бөх бол Монгол улсын алдарт аварга Нарийн дамдын аварга юм аа. За Батөлцөгийн хоёр гар унцсандаа жоохон барьцсан муутай байна. Шуудагных нь барьцыг ганцхан дараа талаад өгүүлчлээ. Улсын начин анарын талаар ээлцэх барьцаа сонгож үрэлдэх болжээ. Улсын ярцгаа Батөлцийн ангай нар зүүн талаар онцлог шуудагны барьцаанд ирлээ. За манай зэвсэг түгшнийг нэнээс төрсөн дараагийн аварга нь бол Сэрэтрийн Цэрэн аварга улсын зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьцаанд ирлээ улсын ярц хангай Батөлцийн нар. 1961 онд За сугадаа бариад авлаа Батөлцийн. Хоёр наадмаар аяж дөрвсөн. Дараа нь 1950 За улсын зан Жаргал хоёроос аяц барьцаа сонгож үрэлдэж байгаа улсын начин нар. Үзүүрлэж улсын даян аварга цолон төрсөн. За баруун өвдгөр нь дотуур нь хавирч сүүлдээ барилдааны төгсгөлөөр бараг хөмрөө болгоод авлаа. Дорнод аймгийн Дашбалбар Мариата Бүрэн дуулга компани Монголын хамгаалтын нэгдсэн төв холбооны бөх улсын начин доржийн нар улсын зан Жаргал баяраар тав давлаа. За Жаргал баяр цааны хувьд бас он гараад бол барилдаагүй гараан бэртээсэн бас жоохон бэлтгэл арай жоохон дутмаг байна уу гэсэн байдал анзаарагдаж байна. За харин Батөлзий барьцаа барьцын жаахан задлаад элэг үсний барьцанд бариад авсан. Улсын ярцгаа Бат улсын ярцгаа хангай хоёрын барилдаан. Барьц түр тавилцлаа. За бүхэн барилдааны 6-гийн даваанд улсын аварга Санжаа Дамбэг ирж барилдах амлаж хөрж байна. Улсын аршилан бүрэн төгс.. Улсын ярцгаа Бат-Өлзий, улсын ярцгаа Ангаа хоёрын барилдаан иймэрхүү баруун гар талаараа давуулаа зодогных нар уран мэдрээс татгсан Ангаа харьцын зүүн гар шүүдэгний барьцтай байгаа. За бөхийн барилдааны 6-гийн даваанд Монгол улсын аварга Санжаалам улсын арсан бүрэн төгснөр ам бүхэн амлаж явахаар гарын даанар дээр очиж байгаа. Улсын арслан бүрүү давга. За баруун талаар онцлог давхар шүүдэгний барьцаанаас одоо барилдаа үргэлжлэнэ. За улсын арслан бүрүү давгийг ирж барилах хамдаж хөрж байна. Бөхийн барилдааны 6-гийн даваанд улсын аварга Санжаадамба улсын арслан тэрэх улсын арслан бүрэн төгс улсын нэчин анарыг амлаж яваад байна. За улсын арслан бүрүү давг улсын зан улсын гарид Гончигдамба улсын зан Баасандорж энд барилдаж байгаа хоёр харцгийн хэн давсан гэсэн юм гурван бөхөөс нэр сонсож амаавна. За баруун талаар онцлогоо шүүдэгний барьцаанд хүрсэн. За сугадаа бариад авлаа. За сэнжигнээс нь дараад бариад авсан улсын гарцаг Баталзий тойрууллаа тотуудлаа. За хангай сайхан тогтоосон. За барьцан задарчихлаа да. Давууллаа сугандан За сугадаа бариад авсан да эхэл бярдаж барилдаж байна да түрээ төхөөлөө. За сайхан тогтож байна да. Одоо барьж аваа голлуулах юм. Улсын арслан бүрүү давг. За хоёр бүхийн барилдаа одоо аялцах барьцаа сонгож барилдах гэж явах шиг байна шоо хоёлаа. За улсын ярцах хангайгийн талаар аялцах барьцаа сонгож барилдахаар болох шиг байна. За хоёр харцгийн барилдаан бол бас нэлээн удаашарч байна. Бас энэ нь ч бас нэлээн хүч явсан барилдаан гаргалаа. Сая Бат-Өлзийн ярцаг бол нэлээн хүч зарцуулж барилдсан. За хоёр харцгийн барилдаан нэлээн удаашарч байна да. За одоо аюулцах барьцаа сонгож барилдана. За бүхэн барилдааны 6-гийн даваанд улсын Аршалан Пүрэвлав. За Архангай аймгийн Цэнхэр сумынхаа нутгийн нийт ард иргэд мөн Архангай аймгийн Цэнхэр сумын Цэнхэр багийн хамт олондоо нийт эрчүүддээ Монгол улсад зэвсэг түлшний салбар үүсч өгсөний 97 жилийн ой цэргийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Зэгмэд цэрэнгийн аюур занаас уг мэндчилгээг өргөж байна. За бүхийн барилдааны 3-ын даваанд бол улсын аварга Санжаадан улсын арсан Мөнхбаатарыг 6-гийн даваанд улсын арсан Бүрэндөгс улсын начин Анарыг тус тус амлаад байна. За дүрмэнд бол одоо цэс барьцыг сонгуулна гэсэн дүрмийн заалт бий. Тэр утгаараа бол одоо хөлийн цэцэл одоо түргэн шуурхай дүрмийн шаардлага тавьж одоо ерөнхийг барилах хэрэгтэй. За барьцаандаа өрсөн барилдаа эхэллээ. За Арцгангаа сайхан барьцан дүрээ болсон. Гэхдээ Баталзын Урагшаа нэг хөнтрөө тэндээс дамжаад араар нашаад мордож магадгүй тойруулж хадатлаа. Явлаа дотор хавирлаа давлаа. За бас л огцом их тэсэрч их бээр гаргаж барилдлаа Хангай. Арцга Баталзын унлаа. За зүүн баруун Ховд аймгийн Буянцан Мариат зорч тээврийн нэгтгэл.